Одоо энэ ханиа том ууны улирал эхэлж байна. Сая хөдөөгөр бас явлаа. Өнгөрсөн 100 сумдын эмч нартай, өрхийн эмч нартай, багийн эмч нартай бас нэлээд уулзсан. Яг одоо энэ сумын эрүүл мэндийн төвүүд дээр над багийн эмч нарт чинь хүүхдийн ханиа том ууны юм байна уу? Байхгүй байгаа. Та нарт судалгаа байхгүй байгаа. Энэ нэг багийн төвшин, сумын төвшин гэдэг нэг зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалт гэж байдаг юм байна. 300 400 эмний жагсаалт суманд, за нэг 100 200 эмийн жагсаалт багийн эмчид зайлшгүй байх шаардлагатай гэдэг. Тэрнийх нь 30-аас 40% нь ерөөсөө тэнд хэрэглэгддэггүй шаардлагагүй юмуд байдаг жагсаалтных нь. За тэгээ үлдсэн тэр зайлшгүй байх ёстой эмүүд нь байдаггүй. Одоо би сая яриад байгаа тэр ханиад томооны эмийг одоо айл өрхүүд хүүхэд нь ханиад томоо өрхөд захийнхаа аптекаас худалдаж авч байгаа байхгүй юу? А тэгэхэд тэр чинь 0-16 насны хүүхэд нөгөө эрүүл мэндийн даатгалаа улсаас хариуцаад явж байгаа энэ хүүхдүүд чинь адаглаад өрхийн эмчтэй үзүүлээд өрхийн эмч нь тэр хүүхдэд нэг халуун бууруулах юм уу? Ханиад томооны ойр зуурын юм өгөөд гаргадаг байх ёстой шүү дээ. Тийм юм байхгүй. Сумын эмэлгүүд нөгөө даатгалаас авдаг мөнгөө юунд зориулж чинь зүрх судасны эмэндэл зориулж чинь та нарт тийм судалгаа байна уу? Өөр нөгөө нэг нялх балчин хүүхдүүдэд энэ ханиа томонд нь зарцуулдаг эмэнд хүргэж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ нэг жагсаалт энэ төрөө нэг шинчлэх болоог юм уу? Зайлшгүй хэрэгцээтэй эмийн жагсаалт гэж. Энэ нэг хэдэн эмийн компаниудын лоббинд үнэхээр орцсон юм байна. Одоо нэг эми агентлагтай болсон гэсэн. Энэ эми агентлаг нь одоо ажиллаа хиймээр байна. Би бөөр прагматик юм ярьж шүү. Дандаа энэ амьдрал дээр энэ сумын эмч нар, өрхийн эмч нар, багийн эмч нараас ингээд ажилтаан танилцаад явж байгаа зовлон жаргалаа ярьж байгаа нөхцөл нь тэр. А яг бидний иргэн тойронд ард иргэд маань эмийг бол тэгжил хэрглэж байна. Тэгээ нөгөө эми нь яадаг вэ? 11 сард одоо та яам захиалга авдаг юм байна. Сумдынхаа аймагаас ингээд нөгөө шаардлагатай эми захиалга аваад тендер зарлана. Хойтонгийн 4 сар, 5 сар, 6 сар гэж тендер нийлүүлэгдэнэ. Үнийг нь харж авна. Нэх хямдхан үнэтэй. За одоо нэрийг хэлээд яах вэ? Нэг монопол ганц хоёрхан компани хямдхан үнэтэй үйлчилгээний чанар муутай тийм юм орж ирдэг гэж байна. Ядаж арай гайгүй нэг юм энэ аптекаас тэрийгэ голоод тэг аптекаас нөгөө эцэг эхчүүд нь хүүхдүүдээ арай нэг чанартай юм авъя гэж аптек руу гүйж байгаа байхгүй юу? Ийм шударга бус тогтолцоог одоо байлгамаарг байна. Нэгэнт одоо энэ эм эмнэлгийн хэрэгслийн тухай бол орж ирж байгаа шинчилсэн найруулга орж ирж байгаа бол энийг бол та бүхэн бүр ажлын хэсэг дээр нэлээд сайн ухацтай ярьмаар байна. Одоо нэг наад нэг энэ баахан гаргасан дүрм журм жагсаалт энэ юмнууд одоо энэ хуулиа дагаж гарах тэр дүрм журмаараа нэлээд сайн зэгцэлж аваарай яамны нөхтөө. Ямар хариуцлагагүй орж ирж байна өнөөдөр улсын хурлын чуулганы хуралдаанд. Сайдынхаа илтгэл мэлтгэлийг бэлтгэхгүй тэгээ ямар яаж орж ирж байгаа юм. Их хурлын чуулганы хуралдаан та бүхэн хүндэтгэлтэй хандах ёстой шүү. Бити нэг тийм данхалцгаагаад агараа гэж хэлье. Яамны эрүүл мэндийн яамны нөхдөө. Ер нь бол наад нэг орон нутгийнхаа өрхийн багийн эмч нартай уулзаа. Энэ энд суугаад байлгүй том дарга нар энэ хөдөөгүүр яваа. Айл өрхүүдээр ороо. Өрхийн эмч чинь яаж ийн, багийн эмч чинь яаж ийн гэж малчны хотод очиж ороо. Инчана суугаад нэг бодлого яа. Баатруулагчдын минут. Тэгэхээр наад нэг тендерийнхаа асуудлыг яаж явуулдаг юм? Наа тендерийг арай жаахан урагшлуулах боломж байдгүй мó? 3 4 сар хүртэл эмгүй болчдөг гэж хэлсэн шүү дээ зарим нөхцөлд. Энийн дээр нэг хариултаа бай. А хоёрт наад нэг эмнэлгийн тоног төхөөрөмж ороох боох материалынхаа жагсаалтыг шинжлэхгүй мó? Та нар яг одоо ингээд зайлшгүй хэрэгтэй гэж ингээд баталсан юмны чинь 30 40% нь ерөөсөө сум багт хэрэглэгддэггүй шаардлагагүй юмуд байдаг гэдэг нь шүү. Энэ ямар учиртай юм байгаа гэдэг. Энийг шинжлэх талаар бодож байгаа юм байгаа юу? Тэр даатгалтай холбоотой гэсэн ийм нэг 3 4 юм асуугаад байна шүү дээ, тийм ээ.